Клуб 2023 оны 4 сарын 29 хагас өдөр. За, өнөөдөр бид нэ Sui тэй холбоотой төслийн талаар ярина. За, энэ бол Sui Pad байгаа. За, Sui Pad өөрийнхөө токен sale буюу токен хямд зарах зарыг бол DAO Maker Launch Pad-аар дамжуулан гаргасан байна. За, DAO Maker Launch Pad бол өөрөө төслүүдийг маш амжилттайгаар хямд арилжаад, энэ Launch Pad дээр гарсан төслүүд бол маш их ийгсэлт буюу хэд дахин өсдөг юм үзүүлэлтүүд байгаа даа. За, энэ 212 гэж байна. Бүр 300 400, тэрнээс ч дээш анх гарсан хямдралтай үеийнхээ өмнөөс өссөн юм үзүүлэлтүүд байдаг байгаа. Maker-ийн Launch Pad дээр Sui Pad-ын ингээд дэлгэц харагдаж байна. За, бид бол энэ Twitter рүү төслүүдийг өөр шалгаж байгаараа гэдэг ингээд та бүгдэд хэлдэг. За, энэ дээр дараад орохлоор Sui Pad-ын Twitter руу ороод ирчих. За, Twitter дээр нь бол одоогор нэг 109 мянган хүн дагаж байна. Харьцангуй бага гэсэн. Тэгэхдээ энэ бол Sui сүлжээ буюу Sui network-ийн tier 1 төсөл болно гэсэн юм зарыг тараацсан байгаа. За, Sui экосистем яагаад ингээд Sui экосистемтэй холбоотой Sui-гийн үндсэн mainnet буюу үндсэн сүлжээ гаргахтай ойртоод ингээд төслүүд идэвхжээд ирэв гэдэг дээр та бүгдээс бодоорой. Энэ бол зайлшгүй зүйл. Sui бол өөрөө нэгдүгээр түвшний блокчейн байгаа. Ингээд Sui-тэй холбоотой экосистемүүд идэвхжээд ирсэн байна. За, ингээд Sui Pad-ыг болохоор DAO Maker Launchpad дээр хоёр хувилбараар авч болно. Нэг нь болохоор public байгаа, нөгөөх нь бол private гэж байна. За, public дээр дансандаа буюу MetaMask-анда 500 доллароос дээш хөрөнгөтэй хүн оролцох боломжтой. За, 500 доллароос мэдээж байршуулахдаа төрөл төрлийн токеноор байж болно. Сүлжээ бол хамаагүй олон сүлжээ байж болно. За, ингээд танд 500 доллароос дээш хөрөнгө байх юм бол энэ DAO Maker Launchpad тэр бүртгүүлээ ийшээ оролцох, тасалбар авах боломжтой болох юм байна. За, DAO Maker дээр бүртгүүлэх хаягийг би та бүгдэд өгч байна. За, тэгээд энэ дээр оролцсон хүмүүсээс бол тасалбарын нөгөө сугалж оноодог байгаа. Суглаагаар та хямдхан токен авах нь. За, private дээр болохоор DAO Maker дээр DAO токен барьж байгаа юу stake лж байгаа хүмүүст өгдөг юм онцлогтой байгаа даа. За, та мэдээж бүртгүүлсэн байх хэвээр. Бүртгүүлсэн хүмүүст бол иймэрхүү оноо үзүүлэлт гараад ирнэ. За, энэ оноог болохоор 4 5 янзаар өгдөг байгаа. За, миний одоо суглаа хожих боломж бол 3% байна. Энийг яаж хэсэгдэх вэ гэхээр 4 5 аргаар хэсгэх боломжтой. За, referral хаягийг бол та бүгд аваад миний энэ referral аар бүртгэгдээд DAO Maker-ийн application д оролцогч болчороо танд амжилт хүсье. За, ингээд Twitter-ийн үзүүлэлтийг хардаг байх нь таны. За, Twitter дээр энэ DAO-тай холбоотой төсөл хүмүүсийг дагж гэнэ үү? За, 10 мянган доллароос хойш дээш одоо төрөвчөнтэй данстай онд бас оноо өгдөг байна. За, энэ DAO Maker-ийн stake лж байгаа хүнд өгжил өгдөг. За, энэ платформ дээр арилжаа хийсэн хүмүүст өгдөг ийм онцлогтой байгаа. За, энэ DAO Maker Launchpad-тай холбоотой зүйлийг ярьчлаа. За, компани тусад нь бас өөрөө хямд зарах тийм маркетинг хийгээд явж байгаа. Ялангуяа энэ Discord дээр оролцоод энэ OG VL гэсэн дүрийг авсан хүмүүс бол гарцаагүй хямд авах юм боломж олгогдох юм байлаа. За, ханшны мэдээллийг бол та бүгдэндээс харчиж болж байна. За, 5 цент, 3 центээр ингээд оролцох боломжтой байна. За, саяны дөрүүд энэ дээр харагдаж байна. Хугацаа нь энэ дээр байж байна. За, та бүгд яг энэ Sui Pad-ын талаар дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсч байвал манай клубын гишүүн болох боломжтой. 2 хоногийн өмнө биднээс Sui Pad-ын талаар нэлээд дэлгэрэнгүй энд мэдээлэл өгсөн байгаа. За, ингээд та бүгд энэ Sui Pad-ынхаа хямд токен арилжаанд оролцоод суглаа аваад ямар нэгэн хувилбараар Sui токеныг аваарай. Танд амжилт хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай.